Davastrum geschoben, so ja. Ganz so exciting, so die Herrschaften der ist wie Asoltechlilta. Тэгэхээр одоо энэ нөхөн сэргээлт тавал хэлж штэ усны ихийн хувьд бол ямар ч болцоог үзүүл гэж тийм ээ. Тэгэхээр бидний гол яриад байгаа ялангуяа энэ усны их гол мөрөн одоо шил манай дэлгэр мөрөн сэлэнгийн сав газар энэ төрлөө бас энэ чи яваад эхэлж байгаа юм. Орхон морхон одоо бүр хэтэрлээ штэ. Туул бол нэлийн хүнд байдалд орлоо. Тэгэхээр энийг л одоо зохицуулах агуулгаар бид нэр энэ хуулийг чинь ингээд хийгээд хязгаарлаад тент чин баахан лиценз цуслах тухай яриад штэ. Тэгээ нэгдүгээр та яг цуслагдсан гэсэн тэр юугаа одоо бид нэг жишээлүүд яг харуулаад нөгөө жагсаалтаа компанийнхаа ингээд тогтоолоо шийдвэрээ нэг өгдөгч хоёрт одоогийн өргөн барьсан хуулийг дэгл та сайн ойлгоогүй юм. Сайн би таны ярианы сэтгэж тэгж бодож байна гэдэг юм. Тэр чи ерөөсөө одоогийн эхэлсэн байгааг нь бол ингээд явуулаад дуусгах гэсэн хууль шүү дээ. Тэ мэ? Ер нь одоо эхэлсэн байгааг нь бол ингээд харин шинээр бол одоо энэ гол усны он модны санх бүхий газар бол лиценз олохгүй гэдэг л агуулгатай байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр одоо эхэлсэн байгаагаа ч хилээ гэсэн зогсоё л гэж байгаа юм л да. Ягаад гэвэл бид нэг гол ширглээ гэхэд бол тэрийг одоогийн эдний нэхэд байгаа тэр 4-5 тэрүмч байна уу 500 тэрүмч байна уу тийм мөнгөөр босгоч чадахгүй гэж голыг бол жишээ. Зах оогч хилээ гэсэн бид нэр унган төрхөөр нь сэргээж уулыг бол чадахгүй шүү дээ. Унган төрхөөр нь бол Солонгост жишээлбэл сая ерхийлэгч болсон хүн бол нэг ширгцэн голын нэг урсцыг сэргээсэн нь бол нилээн их нэр хүнд авчирсан тухай бид нар ярьж байдаг шв. Тэгэхэд бол маш их хүн гарсан билээ л дээ. Тэгээ манад бол гол болог шанд тэрийг сүйтгчээ сэргээсэн юм ерөөсөй байхгүй. Жишээлбэл ер нь хамгийн одоо жишээлбэл алтны олборл хийсэн компаниас маш сайхан сэргээсэн жишээлбэл та хэлдэ одоо энэ олборлт ихснээс хойш би бол санал нэг байна. Хүнд үед бол бид нар ашигласан. Үнэн. Гэхдээ одоо бол биднэрт та бүгдийн зурсан оюу толгой, таван толгой тэгэл ер нь бас нэг амьдралд бол нэг төсөв 10 дахин өссөн тодорхой байгаа шүү дээ. А ийм үедээ бол харин энийг хаачи гэдэг дээр их хурл засгийн газар санал нэгтээ явбал яасан юм бэ? А зүгээр ер нь би ямар асуудал байсан гэвэл бид жишээл энэ хууль санаачилсан нөхдүүд маань бидний хууль дээр яриад тодорхой жишээлбэл таны хэлж байгаа шиг одоо шин яг энэ улс орны хэмжээний стратегийн чухал үр гүйцэтгэж байгаа объектуудыг яах вэ гэж яриад хамтраа шийдсэн бол өөр хэрэг байхгүй юу. Тэххгүйгээр зүгээр л ерөөс одоо тэнд алт олборлож байгаа компаниудыг бол одоо үйл ажиллагааг нь энийг мөр дуусгах яа гэдээ ороод ирж байгаа нь буруу болчиход байгаа юм. А хууль дээр мэдээж одоо тодорхой асуудал гарсан бол засгийн газрынхаа төвшөнд хууль санаачилгачтай яриад ингээд ороод заа сүсэд хариулъя. Би бас түрүү хэлчихсэн нэг тоо. Үнэндээ өнөөдөр бол энэ алтны шорон ордуудын учруулсан хохирол бол үнэхээр энэ одоо уул уурхайн гол хохирлын 80-90% нь байгаа маа. Тийм учраас энийг хаах асуудал дээр бол бид нар эхнийхээ одоо энэ хуулийг хэрэгжүүлэх ингээд шат дараатай явж штэ. Одоо эхний ээлжинд бид нар бол шорон ордыг бол үүдөөгөө хаая гэх. За ингээ бүх шоронд давхцсан шорон ордуудын асуудал дээр ингээд одоо нөхөн төлбөрийнхээ эцсийн хувьбараа тогтоол тэг бид нар эцсийн хаас нь нөгөө эрдэсэл гэрчим хүчний яамны сайдын тушаал гарах хэвээр. А яг тэр эцсийнх нь нөгөө байгаль орчныг дүгнэлт юм нь одоодондоо дуусаагүй байгаа учраас эн чинь маш их ажил байгаа хэвгүй. Зөвхөн одоо энэ юуны газар гээл тэхэд энэ Монгол газар гээл тэхэд энэ Өвөр Ангай аймагт ийм таван талбай дээр одоо олборлт явуулсныг одоо бид нар ингээ үнэлгээ хийлгэж байгаа хийлгсэн байхгүй юу? Энийг хийхэд зөвхөн энэ үнэлгээг нь хийхэд бол нэг 15 сая төгрөг зарж байгаа. Зөвхөн ганцхан энэ компани. За тэгээ энэ дээрх охирол могрол энэ чинь үндсэндээ бол 9 ширхэг биш 13 ширхэг зардлын тооцоо гаргаж байгаа. Газрын эколог, газрын гадрын хэвлэл учруулсан охирол, хөрсний эколог, ургамлын сан өмөрлөг үзүүлсэн экологч гэм ингээд тэр энэ болгон дээр тооцоо тийм маш их ажил байна. Бид нар гэхдээ бүх үнэлгээний ирээд компаниас гайгүй хэдэн 60 хэдэн компанид нь үүрэг өгөөд тэнд сонголтгүйгээр бид нар шууд ингээд зоогоод өгөөл хийх юм гэж байгаа. Тэгээд нөө төрийн юу засгийн газрын нөөцөөс мөнгө нь аваад хуваарлаад ингээд явж байна. Тэгээд энэ бол өөрөө маш их ажил. Бид нар бол ерөөсөө энэ хуулийн энэ үндсэн зарчимтай бол 100% санал нэг байгаа. Тийм учраас бид нар эхний ээлжинд хамгийн хортой одоо энэ
хор охирд учруулсан шороо орд дээр л ярьж байгаа. А тэгээд дараа нь бол одоо дараагийнх нь тэр үндсэн орд энэ төргээ судалгаа юмнууд хийгээ явж байгаа шүү дээ. Тэгээ энэ чинь дараагийн удаад нь ороод ингээ 8 сард ч юм уу 9 сард ч юм уу ороод ингээ явна л гэсэн үг. За а юу? Тэг. А хоёрт нь юу вэ гэхээр таны хэлж байгаа өөрөөр хэлбэл засгийн газар уг нь өөртөө тогтоолоо оруулж ирээд эндээс нь засчих болчих юм ингээ гişүүд орж ирээд юм гээд. А яг хөө гişүүд нөгөө саналаа оруулж ирээд бидрээс хамаарлаггүйгээр л өргөн барьж штэ. Тэрэн дээр чи. Тэгэхээр өргөн барих явцд нь гэтээ тэргүү хилцэх юм чин тэрэн дээр нь бид байр сууриа хэлээд явъя гэдэг үднээс л энэ асуудал хандчих. Тэ. Тэрнээс биш юу гэдэг энэ шороо ордуудыг болиулъя. Одоо өнөө гаргацсан шийдвэрээ цуцлая. Энд тэрс ийм ойлголт байхгүй штэ. Гамбай мөшөөс. За хэллээ.